За Монгол улсын эрүүгийн хуулинд мал хулгайлах гэмт хэргийг том зөөлөн тусаж өгсөн. За малын хулгай ихээр гарч хулгайчдыг бас өгшүүлж байгаа юм. 10% хулгай хэлсэнгээ л гаргаад өгвөл Монголын цагдаа гэж байгаа ч хэрэггүй байх гэж хэлсэн шээ. Хулгайлах та тээврийн хэрэгсэл зэвсгийн чанартай зүйл ашигласан бол тухайн тохиолдолд хүндрүүлж үцхээргүй. Та нар энэ хуулийг уншихгүйгээр батлаад конов дараад ивэл өнөөдөр энэ малын хулгай гэдэг зүйл чинь зогсохгүй.